үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол малчтын төвлөлт, малчинтлагийн тодруулах болонд маань Монголын хүний нөөц удирдлах шинжилгээ академийн брэнд менежер Мөнхчин Гоо Элсэл Тариуцан ажилтнаа Нансал маань руу өргөдөө оролцож байна. Юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монголын хүний нөөц удирдлах шинжилгээ академийн үйл ажиллагааны талаар гурлаа яриагаа эхлэе. Хизээнээс үүсгэн байгуулагдав. Ямар ямар чиглэлээр хичээлт элсэлт авч байна тийм ээ? За тий. За манай Монголын хүний нөөц удирдлагын шинжилгээ академийн хувьд бол одоо ингээд 10 жил үйл ажиллагаа явуулж байгаа юм мэрэгжлийн байгууллага. За ерөнхийдөө 10 жилийн хугацаанд бол нийт нэг 16 гаруй нэр төрлөөр тий богино хугацааны ажлын байран дээр мэрэгшүүлэх практик сургалтуудыг явуулдаг. За өнөөдөр бол яг энэ бидний ярих сэдв бол төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага, санхүүш нэхлэн бодох бүртгэл, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй ажилтан, чанарын удирдлага гэсэн гурван одоо ичний ангийнхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөр бол хөрөлцөн ирсэн байна. Академ бол өөрөө богино хугацааны ажлын байран дээр мэрэгшүүлэх практик 100% одоо олон улсаар бол инкубатор сургалтыг явуулаад хүмүүсийг ажлын байран дээр одоо хөдөлмөр сургалтын албаараа дамжуулан гаргадаг гэм мэрэгжлийн байгууллага баг хамт олон байгаа. А төрийн захиргаа хүний нөөц энэ нь бол тийм ээ хөргөж ажиллах боломжтой хөдөө орон нутагт гэлтгүй Улаанбаатар хотод хүртэл ажлынхаа хажуугаар ч юм суралцах боломж байдаг шүү дээ. Тэгэхээр энэ сургалтын талаар. За та бүхэндээ өдрийн мэнд төргий. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага бол ерөөдөө бол маш олон салбарт хөрөн ажиллах боломжтой, ажлын байрны олзац зэгтэй тийм ийм мэрэгчл байгаа. За энэ болохоор ямар мэрэгчлүүдээр хөрөн ажиллах боломжтой вэ гэхээр хүний нөөцийн менежер, за төрийн захиргааны байгууллагууд уу, менежер, нийгмийн ажилтны боломжтой тийм ээ. За мөн хөдөлмөр аялгын ажилтан хабыг хавсран гүйцэтгэх боломжтой, офис инженерийн бичиг, за хөдөлмөрийн хаалцаа хууль эрх зүй тийм ээ. Эдгээр чиглэлүүдээр хөрөн ажиллах боломжтой учраас ажлын байрны олзац зэгтэй байдаг. За нэг ялангуяа ерөөдөө бол хүмүүс хүний нөөцийн менеж бол одоо энэ цал одоо энэ онуудад бол тийм ээ маш их эрэлттэй байгаа мэрэгчлээ шалгарч байгаа. Тиймэр тэгэхээр бол энэ мэрэгчлийг бол сонгон суралцах бол бүрэн боломжтой байгаа гэсэн үг. Санхүүч нэгтлэн бодогч гэхээр аливаа албан байгуулгын бас л амин сүнс данс тооцоо гэл. Тэгэхээр энэ бас сургалтын талаар тийм ээ мэдээлэл өгөөч. Хичээл маань хэдийн хугацаанд яаж явагдах вэ? За тэгэхээр өнөөдөр яг энэ 3 ангийн хувьд бол 3 ичнээ анги байгаа. За ичнээ ангийн хөтөлбөр маань яаж явд юм бэ гэхээр 5 хоног хичээлээд 2 сар амраад 5 хоног хичээлээд 2 сар амраад явдгийн. А тэгэхээр энэ нь юу гэсэн гэхээр нэг талаараа орон нутгаас бол хүмүүс хамрагдах боломжтой. 2 сар болоод 5 хоног Улаанбаатар хотод ирэх сургалтандаа суун. За нөгөө тэгөр бол ажил хийж байгаа хүмүүс тийм ээ. Яг энэ асуух боломжтой. За бас гэртээ хүүхдээ харж байгаа тий. Цаг зав ба хуваарь бизнес эрхэлдэг хүмүүсд бол маш том даваа тал болж өгдөг ичнээ анги байна. За сургалтууд маань 12 сарын 21-нд эхлэн төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага, санхүүш нэгтлэн бодох бүртгэл хөдөлмөрийн аюулгүй байдал, чанарын удирдлага, эрүүл ахуй гэсэн 3 мэрэгжил байгаа. За тэгээ хамгийн гол нь эдгээр 3 мэрэгжил өөрөө хөдөлмөрийн зах зээл дээр аль аль нь бол маш өндөр эрэлттэй мэрэгжлүүд. Аа нөгөөтэйгөр бол ажлын байрн дээр буюу аж ахуй нэгж байгууллагуудын аль аль нь ерөнхийдөө амин сэс болж явдаг мэрэгжлүүд байгаа. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага бол манай нацаа менежер сая хэллээ те. Ерөнхийдөө бол төрийн захиргаа хүний нөөц за тэгээд одоо офис чиглэлийн бүх ажлыг эрхлэн гүйцэтгэх боломж тэ. За санхүүш нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол одоо өрхийн санхүүгийн асуудлаас эхлээд тийм ээ аж ахуйн нэгж байгууллага хариуцдаг хуваарь бизнес эрхэлдэг жижиг дунд бизнес эрхлэгчэд за санхүү нэгтлэн бодох чиглэлээр төгсөөд магадгүй ажлын байран дээр гарч чадаагүй практик туршлага мартцсан олон жил болсон хүмүүс ч юм уу тийм ээ. За тэгэд мөн ерөнхий боловсролын сургууль төгссөн за ийм хүмүүс бол ер нь нас олон боловсрол харгалзахгүйгээр 3 мэрэгчлүүдэд юм байна. Эсэн суралцах боломжтой. За нөгөөдөөр санхүүш нэгтлэн бодох бүртгэлийн хувьд одоо мэрэгжлийн болон үндсэн гэсэн хоёр хэсгийн хөтөлбөр бол одоо мэрэгшин. А үндсэн хөтөлбөрт нь бол санхүүш нэгтлэн бодох хүн одоо мэрэгжлийн ямар ур чадвар таах хэвтэй нэ татвар, тайлан, зардал, бүртгэл гээд одоо буяг мэрэгжил рүү ганц бүх ямийг нэгдүгээр тал бол бүгд ингээд гараа гараа хийцэрнэ. За хоёрдугаар талаар одоо санхүүш нэгтлэн бодох бүртгэл ихгүй бүх юм програмчсан байна те. Санхүүгийн програмууд Diamond одоо те хамгийн сүүлийн үеийн одоо Smart Logic гээд санхүүгийн програмууд дээр ажилт сургаад за санхүүгийн програмын 1 жилийн лицензтэйгээр төгсөгдөг байгаа. Санхүүш нэгтлэн бодох бүртгэлийн ангийн хувьд бол Тэгэхээр хүний нөөц мөн дээрэс нь тийм ээ хөдөлмөрийн аюулгүй байдал хаби инженер сүүлийн жилүүдэд бас ажиглаад байхад хөдөө орон нутагт бол хаби инженер аливаа албан байгууллагуудад яг л сүүлийн жилүүдэд бүх яг л бүх албан байгууллагад энэ мэрэгжилтэн байх ёстой шаардлага тавиад байна уу гэж ажиглагдаад байна л да. За тийм. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй чанарын удирдлагын хувьд бол маш одоо том даваа талтай хөтөлбөр байгаа. Нэгдүгээрт бол Монгол улстай одоогор бакалаврын хөтөлбөр буюу одоо мэрэгжлийн одоо дипломтой тий бакалаврын хөтөлбөр бол одоохондоо явж эхлэх байна. За тэгэхээр энэ 1 жилийн одоо хөтөлбөр бол яг энэ салбартаа бол хамгийн тэргүүлэх зэрэглийн хөтөлбөр болж явж байгаа. А нөгөө тэгүр одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулиндаа 50 хүнээс
дээр шүүлэн ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг байгууллага болгон хаб ижилтэндээ байж ажиллах хэрэгхэн тусгай зөвшөөрлөг авдаг болсон. Дотооддоо одоо гадаадд бол яг ингээд тендерт оролцоход бол зайлшгүй хаб ижилтэн гэж шаарддаг гэсэн бол одоо дотооддоо ч гэсэн шаарддаг болсон. Тэг. Нэг талаараа хаб ижилтэн буюу аюулгүй байдлын ижилтэн байх хэвээр. За нөгөө талаараа эрүүл ахуй ижилтэн тийм ээ. За тэгээд бас давхар бид нар одоо энэ хоёр хөтөлбөр дээр нэмээд чанарын удирдлага за хамгийн сүүлийн үе одоо стандартууд ISO MNS тийм ээ. Сүүлийн үе стандартуудыг бас хүүхдүүдтэй сургаад ингээд гаргаж байгаа юм том даваа талтай байгаа. За энэ ангид бол яг үйл төр техникийн мэрэгжилтэй болон одоо тийм эрүүл ахуй эмнэлгийн мэрэгжилтэй хүмүүс одоо сурч байна гэдэг байсан бол одоо л бүрэн дүнд боловсралтай ерөөхдөө мөн адил хүн болгон хамрагдах боломжтой. За мөн дээр нөгөө мэсүүд одоо үйл төрлөрийн одоо нөгөө коллеж төгсөн хүмүүс дээд нь шүү дээ тийм мэсүүдүүд өгсөн гигнорчин одоо засварчин ч юм уу тийм одоо фрейтер тэр чиглэлээр төгсөн хүмүүс маань мэрэгжил ахиулаад ингээ нэг жилийн эчлэх хөтөлбөрт маань хамрагдаад хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй ажилтнаар ажиллах боломжтой. За тэгээ дан ганц одоо нөгөө үйлдвэрлэл техник дээр хав ажилтан гэж ойлгодог байсан бол одоо бол маш өргөн цар хүрээтэй. Одоо инженеэр гэвэл 50 хүнээс дээш үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд бүгд хав ажилтантай байх хэрэгтэй. 50 дотроо ч гэсэн үйлдвэрлэлийн болон техникийн үйл ажиллагаа одоо 2-3 хүнтэй үйлдвэрлэл техникийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд байгаа шүү дээ. Эдгээрүүд тэнд үйлдвэрлэл явагдаж байгаа, техник явагдаж байгаа учраас 1-дүгээр аюулгүй байдал чухал, 2-дүгээр эрүүл ахуй те. 1-дүгээр одоо аюулгүй байдал чухал учраас заавал хав ажилтан болон эрүүл ахуй ажилтан гэдэг байх хэрэгтэй. За хав ажилтан бол салбар харгалзахгүйгээр одоо ерөөхдөө бол ажиллаж байна. За эрүүл ахуй ажилтны хувьд бол эмнэлэг, те, сургууль, цэцэрлэг, за ЕБС-үүд маань инжилээс эхлээд бас нөгөө бүгд хаа болон эрүүл ахуй ажилтнтай гэдэг энэ систем рүү шилжчихсэн байгаа. Энэ бол бас ажлын байрны одоо нөгөө зах зээлийн эрэлт бол яг энэ үрэг дагаад бас маш өндөр болсон. За томоохон сүлжээ, ресторан, супермаркет те, хүнсний чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэр технологийн байгууллагууд, за одоо манайд хамтарч ажиллаж байгаа томоохон байгууллагууд байна. Тэсо, Тамбогт те, нэг талаараа бас үйлдвэрлэл техник явуулж байгаа хаб ажилтны хэрэгтэй болов ш. Нөгөө талаараа мөн адил эрүүл ахуй ажилтны хэрэгтэй. Одоо хүнсний томоохон үйлдвэрүүд ээ штэ. Ийм маш том даваа талтай байгаа хөдөлмөрийн аюулгүй ирүүл ахуй чанарын удирдлагын хувьд бол Монголын хүний нөөц удирдлах шинжилгээ академи юм тийм ээ. Одоо яг энэ цар тахалтай үед яаж хичээлэх вэ тийм ээ? Мөн дээрэс нь хөрвж ажиллах юм сайхан боломжтой юм сайхан гурван мэрэгчлэр одоо хичээлэх хувьд одоо хэдийн хугацаанд яаж хамрагдах вэ тийм ээ? Хүмүүс маань эсэлт хизэнээс эхлэх үү? Мөн сургалтын маань давуу тал нь юу юм бэ? За эсэлтийн хувьд бол 12 сарын 21-нд эхлэн. За тэгээ цар тахалтай холбоотойгоор хэрвээ яг одоо энэ байдлаараа хэдэлээ явах юм бол тийм ээ? Карантинтай одоо энэ орон дээр 20 сарын дэглэмтэй бол хичээл мэн шууд онлайн юугаар онлайн хэлбэрлөгөө ороо хичээлэн. За бид нар бол танхимын болон онлайн сургалт гэсэн хоёр одоо системээр сургалтаа явуулдаг. За яг энэ цар тахалтай танхимаар хичээлэх боломжгүй нөхцөлд бол шууд онлайн систем лөө шилжчихдэг. Тэгэхээр хүмүүс маань шууд байгаа газраасаа орон нутгаасаа интернет болон ухаалаг хувцастай байхтай л олно. Шууд хичээлдээ хамрагдаа явчин. За 20 сарын дэглэм маань тавигдаад хэрэв цар тахал маань намжих юм бол шууд 12 сарын 21-ндээ танхимаар эхлэх байгаа. За тэгэхээр академийн хувьд бол сонгох маш олон даваа талууд байгаа. Нэгдүгээр нь Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи бол 10 жилийн хугацаанд одоо тасралтгүй үйл ажиллагаагаа явуулад ирсэн юм мэрэгжлийн практик одоо туршлагатай байгууллага. Хоёрдугаар нь бол энэ практик сургалт ер нь ямар ч боловсролын шатны байгууллагад хамгийн гол чухал юм бол болгосон хүчин тийм байдаг багш болгосон хүчин. За академийн хувьд бол ерөнхийдөө нэг 20-од одоо багш тийм одоо төрийн захирал хүний нөөцийн тэнхим тэг хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн тэнхим санхүүч нэгтлэн бодох бүртгэлийг хариуцсан тэнхим хариуцсан багш нар байгаа. За эдгээр багш нар маань яад ингэхээр яг энэ практик буюу ажлын байрнаас мэрэгшүүлэх сургалтыг явуулахад тухайн хүн ямар ур чадвартай байх хэвээр тийм мэрэгжлийн боловсрол хөдөлгөөний төвөөс одоо багшид тавигдчихж байгаа шаардлага болон мэрэгжлийн боловсролын одоо сургалтыг өгч байгаа байгууллага тавигдчихж байгаа шаардлагуудын дагуу одоо ингэ сургалт үйлчлэгээ явуулж байгаа юм мэрэгжлийн байгууллага. А багш нар маань бол ингээ байнга актем дээрээ сургалтаа ингээд явуулаад байж байгаа. Тухайн салбар дээр практик сургалт учраас хүний нөөц бол хүний нөөцээр хаа бол хаа бараа тий. А юу санхүүж нэгтлэн бодгоч бол энэ чиглэлээрээ салбартаа 2-3 жил ажилласан практик туршлагатай юм мэрэгжлийн багш нар. За дээр нь бол эрдэмтэн зал зэрэгээрээ магистрас дэс зэрэгтэй багш нар бол сургалтыг явуулж байна. Төрийн захиргааны хүний нөөц мэрэгчлэр тийм ээ суралцхад одоо 1 жилийн ичнэ анги маань тийм ээ одоо манайхын энэ жилэс бол бүгдээрээ он гарснаас хойш онлайнаар ингээд хичээлээ явуулаад ингээд сурчлаа. Бүгд л ер нь онлайныг илүү үздэг болчлоо. Тэгэхээр энэ хооронд ямар ямар хөтөлбөрөөр одоо хичээл маань явагдах уу? Мөн төлбөрийн хувьд уян хатан нөхцөл байгаа юу?
За тэгэхээр төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага гэдэг анги маань ерөнхийдөө бол яг нь үндсэн хөтөлбөр болон нэмэлт гэсэн хоёр хөтөлбөрөөр явагддаг байгаа. За үндсэн хөтөлбөрт маань хүний нөөцийн менежментийн тухай суурь ойлголтууд, за хөтөлмөрийн харилцаа хууль эрх зүй тийм ээ, элт хурлын хувь хүний хөдөлгөөнийг оруулж өгдөг бол а мөн нэмэлт хөтөлбөр тухайн хүн рүү чиглэсэн тийм ээ, манлайлал, элт хурлын хувь хүний хөгжил тийм ээ, а энэ чиглэлүүдийг бас оруулж өгдөгөөрөө дүү даваа талтай болдог гэсэн. За үндсэн төлбөр маань бол сая 800 мянга гэж байгаа. Та бүхэн маань 12 сарын 10-аас өмнө бүртгүүлээд яг нь төлбөрийн дөнгөлт урамшуулалт багтах боломжтой байгаа. А хамгийн гол нь хүмүүс манайх нь хөдөө орон төвд байгаа тийм ээ, хааж байгаа газраасаа хичээлээд одоо ололт хүлээж шуурхтэн тийм ээ, Zoom application-аар хичээлээ үзэх боломжтой учраас та бүхэн манайх нь маш хичээлээ бас айгүй амраар үзнэ гэсэн үг. Магадгүй хүмүүс манайгаа видео колор ч юм ингээд холбоодоод гацлаа интернет бол Zoom бол маш өөр тийм ээ, өөрө тантлаг таваталтай байдаг. Тэгэхээр тахин болон онлайнаар авах манайх юм хосолсон юм хичээлүүдийг бас явуулах боломжтой учраас аль болох хүмүүс манайх нь өөрийнхөө байгаа газраасаа хичээлээ үзэх юм боломжтой болж байгаа гэсэн үг байхгүй юу. За тэгээд онлайн сургалтыг ерөнхийдөө ололт зинжгээр явуулдаг тийм. Одоо онлайн сургалтыг ололт яаж явуулж чинь яг тэр жишгээр бол явуулж байгаа. За одоо орон дээр орон одоо Монголд ер нь нийтээр л бол Zoom-ыг ашиглаж байна. А Zoom-гийн аппликейшнараа бол ерөнхийдөө хичээл нь ороо явчихна. За тэгээд цар тахалтай холбоотойгоор ерөнхийдөө одоо ангиуд дээр хөнгөлөлт зарлсан байгаа. А хөдөлмөр айлгой эрүүл ахуйн ангид бол 300 сая төгрөгийн хөнгөлөлт. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага сагвууш нэгтлэн бодлого бүртгэлгэсэн хоёр анги дээр 200 сая төгрөгийн одоо тос тос хөнгөлөлт урамшууллаа зарлсан байгаа. За хөнгөлөлт урамшууллуудын хувьд бол 12 сарын 10-наас өмнө бүртгүүлсэн хүмүүс хамрагдана. За нөгөө тэгүр яг эдийн засгийн асуудал мөн адил цар тахалтай холбоотойгоор төлбөрийн одоо уян хатан нөхцөл буюу сургалтын төлбөрийн суралцсан хугацаанд хэдэж хаваага төлөх боломжтой байгаа. Тэгээд энэ бол маш том даваатал. За тэгээд дараагийн нэг юм бол хөтөлбөр гэдэг аягүй чухал ер нь бол за энэ богино хугацааны буюу 1 жилийн те практик 100% инкубатор сургалтын хувьд бол ерөөсө тухайн оюутан маань суралцагч төвдөө биш ажилтан төвдөөр хичээлэлдэг. Одоо манай хичээлүүд 100% инкубатораар тэр өөрөө хүний нөөцийн ангид сурцсан бол тэр хүний нөөцийн ажилтан. Хүний нөөцийн ажилтан юу хийдэ те бүх зүйлээ ингээд хийгээд баримтжуулаад ингээд хавцсжуулаад метраалжуулаад ерөөсө ингээд хийгээд явдаг гэсэн. Тушаалбалаа бүх юм гаргаад те. За хөдөлмөрийн айлгойл эрүүл ахуй ажилтны хувьд мөн адил тэр хүн суралцагч биш ажилтан төвдөө хичээлэж явдаг. Энэ бол инкубатор буюу практик сургалтын хамгийн том даваа тал байгаа. Залуучууд манаас сүүлийн жилүүдэд ажиглаад ахад урт хугацааны гэхээс илүү богино хугацааны сургалтыг их сонирхдаг болсон байна л да. Тий. За хөдөлмөрийн зах зээл дээр хүртэл одоо яг академик маань эргээд академийн бүтээгдэхүүн одоо хүмүүсийг одоо авах сонирхол бол маш өндөр байдаг. Ягд бол энэ богино хугацааны буюу инкубатор энэ ажилтан төвдөө сургалт учраас тухайн хүн ажлын байран дээр очиход шууд яг юу хийх вэ, яах вэ гэх үү гэдэг бүгдгийн баг мэдчихэд очдог. За тэгээ жилэнгүүдийн хувьд бол өөрсдөө хэрвээ дадлагт гарна гэж байгаа бол 28-ийн хувьд бол өөрсдөө хүсэл дээр манай хамтарч ажиллаж байгаа 500-аар ажих хүн гэж байгууллагуудад дадлагт гарах боломжтой байдаг. За мөн манайх ингээд төгссөн одоо 10 жилийн хугацаанд төгссөн 20 мянгаараа төгсөгчдийн 70-80% бол хөтөлбөр зочлолын албаараа дамжуулаад ажлын байран дээр 100% хөнгөлбөргүй зуршлан гаргадаг байгаа. За зөвхөн өөрсдийнхөө төгсөгчдийг ажлын байран дээр зуршлан гаргадаг. Тий. Энэ жилийн хувьд бас харж байхад ингэж юм л та залуучууд маань дээд сургуульд орохосоо илүү одоо богино хугацааны хэсэг шүү дээ. Тэгэхээр одоо энэ хүний нөөц тийм ээ төрийн захиргаагаар сурах гэж байгаа эсвэл одоо нөгөө коллеж явж байгаа ч юм уу альтруу ярьж ирсэн шүү дээ. Ингээ гарцсан яг нөгөө ЕШ-ийн шалгалтаа өгөөгүй ч юм уу. Иймэрдүү хүмүүс маань хамрагдах боломжтой юу? Мөн насны хязгаар шаардлагатай ямар бичгт баримттай хүмүүс энд хамрагдах боломжтой. За ер нь бол яг нөө энд хүмүүс нас олон мэрэгчл бол харгалцахгүй. Тухайн хүмүүс маань хүний нөөц ч юм уу тэгээ төрийн захиргааны байгууллагууд тэгээ дээр хэлсэн байгаа мэрэгчлүүдээр ажиллах хүсэлтэй байгаа бол яг нөө манай төрийн захиргаа хүний нөөц удирдлага суралцах боломжтой. Хамгийн гол нь хүмүүс маань 18, 19 тийм ээ энэ жил сургуулаа төгссөн. За мөн олон жил завсарт ажиллаа хийгээгүй завсардсан тийм ээ ийм хүмүүс маань хаа суралцах боломжтой даваа талтай. Хамгийн гол нь хүний нөөц болон хүний нөөцийн менежер төрийн захиргааны байгууллагууд хөдөлмөр аюулгүй байдлын харилцаа гэдэг нь маш олон салбарт ингээ хөрвөн ажиллах боломжтой учраас хүмүүс манайх нь маш одоо энэ чиглэлээр суралцах хүсэлтэй байдаг гэсэн. Тэгэхээр хамгийн гол нь одоо бичиг баримтны юу байхгүй хэрэгтэй иргэний өмлөг 20% цэ зурагтайгаа заавар хөтө бас бусад бичиг баримтууд хөтө хэрэгтэй гэсэн. Тэгэхээр хамгийн гол нь хүмүүс маань архивын мэдээллүүдээ авахыг хүсэж байгаа бол та бүхэн маань доорх гарч байгаа утсаар холбогдоод за манай Facebook group одоо яг Facebook одоо хуудас маань бол байн 24 цаг ажиллаж байгаа. Та бүхэн манайх нь хэрэгтэй шаардлагатай мэдээлэл бас авахыг хүсэж байгаа бол манай Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ актем Facebook хуудас руу хандаад яг нөө мэдээлэлүүд авах боломжтой байгаа. Өнөөдрийн хувьд бол ингээд хүмүүс маань ингэж штэ бүгдрэл цар тахал ингээд тийм ээ энэ жилийн хувьд бүгд л ингээд онлайнаар хичээлдээ хамрагдаж байна. Тэгэхээр нэг жилийн дараа тийм ээ яг одоогийн нөхцөл байдал дээр бол хамгийн эрэлттэй гурван мэрэгжил маань энэ гурван мэрэгжил тийм ээ
Тэгээ одоо ингээд зүгээр сухаар одоо хичээлдээ хамрагдаад явж байвал бас жилийн дараа гэхэд хамгийн эрэлттэй мэрэгчлэр одоо ажлын байранд гарах боломжтой шүү. Ерөөдөө цаг хугацааг одоо хожоод те одоо ямар нэгэн өөртөө эргэлзэх тийм одоо эргэлзэхгүйгээр те яг өөрөө одоо ингээд өөр ингээд ажилтаа орлоготой ингээд болё гэж байгаа бол тийм ээ. А дор гарч байгаа офицеруудаар холбогдоод өөрөө шийдвэрээ гаргаад за яг гурван мэрэгчтэй айлыг нь хэрвээ сонгохоо мэдхгүй те аль мэрэгчлэр нь явал одоо өөрт нь төлөх үеийн тэрнийг нь хэрэг мэдхгүй бол манай дор гарч байгаа офицер брэнд менежеруудтай холбогдоод үн төлбөргүй мэдээлэл зөвлөгөө аваад явах боломжтой. За тэгээ жилийн ангийн хөтөлбөрийн хувьд бол яг энэ хөтөлбөрийн зах зээл дээрээс хүлэн зөвшөөрөлтөд байгаа хоёр дахь домд аваад талбал бидэрт хувь хүнлөө чиглэсэн уян хар чадвар буюу сав сур чадвар, уян ур чадвар руу чиглэсэн хичээлүүдийг бас гурван анги дээрээ гурван дээр нэмж оруулж өгдөг. За тэрний яа гэхээр ерөнхийдөө гурулаа хөтөлбөрийн зах зээл дээр хүнтэй ажилладаг тийм ийм мэрэгжлүүд. Тэгэхээр энэ тухайн хүн өөрөө өөрийгөө илтгдэг. Хав ажилтан өөрөө хүн сургалт хийжтэй тийм ажилтны сургалт явуулаа хүмүүсийг өдөртөн за хүний нөөц ажилт юм уу адил бүгд хүнтэй ажиллана. Санхүүж нэхлэн бодохгүй юм уу адил тийм учраас тухайн хүн нэгдүгээр өөрийгөө аягүй сан зөв зохион байгуулалттай тийм байх хэрэгтэй тийм. Одоо цагийн менежмент тийм бусад менежментийн хувьд бол маш зөв зохион байгуулалттай. Хоёрдугаард өөрийн гэсэн хэл ярианы техник одоо маш өндөр буюу илтгэх урлаг чадвар нь маш өндөр байх хэрэгтэй. Өөрийгөө өөрийн гэсэн байдлаар илэрхийлж чаддаг бусдад хүлэн зөвшөөрөгддөг байх хэрэгтэй. За энэ дээр толгуурлсан буюу нэмэлт хөтөлбөр гэж яриад байгаа. Хувь хүнлөө чиглэсэн уян ур чадварыг бол бид нар олгодог. Энэ нь өөрөө хөтөлбөрийн зах зээл дээр маш их хүндлэгддэг манай оюутнууд. А хөтөлбөрийн зах зээлийн одоо нийтлэг хандлага нь юу болсон юм бэ гэхээр зан чанарыг ажилд аваад ур чадварыг эзэмшүүлнэ гэж байгаа. Ур чадварыг бол тодорхой хугацаанд одоо манай оюутнууд багаар ажилдаг чадвартай болсон тийм. Альва нэг нөхцөл байдалд хурдан тасан зогцддаг болсон. Эдгээр бүх хэрэгцээг өөртөө хүлээгээд авсан байдаг учраас тэр дараагийн түвшний ур чадварын асуудал бол ингээд өөртөө шууд хүлээгээд авчдаг тийм. Энэ бол яг энэ хөтөлбөрийн зах зээл дээр манай оюутнуудыг одоо авах хүмүүсийн сонирхол ажил олгогч тийм. Оюутнуудыг авах сонирхол бол мөн бас энэ хоёр дахь хөтөлбөр дээр бас байдаг. За дараагийн нэг жилийн ангиуд дээр бид нарын одоо оюутнуудаа нэг одоо дараагийн боломж олгож байгаа нь юу юм бэ гэвэл гурван мэрэгжил дээр гурван дээр бид нар хөрөж ажиллах боломжийг олгодог. За хүний нөөц төрийн захирал хүний нөөцийн удирдлагын анги дээр бол офс менежер архив албаны хөтөлтийн хос сертификаттай төгсөн. Тэгээ хөтөлбөр нийгмийн хамгааллын мэрэгжлийн боловсрол үнэлгээний төвийн албан ёсны чадамжаар ороод чадамжийг үнэлүүлээ. Тэр чиглэлийн чадамжийн гэрчилгээтэй төгсөн. Тэгэхээр энэ хүн яах нь тухайн салбартаа буюу хүний нөөц опц чиглэлийн бүх ажлыг хэрхэн гүйцэтгэх боломжтой болчихж байгаа юм. За санхүүж нэгтлэн бодох бүртгэлийн анги дээр бол бид нар нервийн хос сертификаттай төгсөгдөв. Мөн нервийн чадамжийг эзэмшүүлээд мөн мэрэгжлийн боловсрол үнэлгээний төвөөр шалгуулаад нервийн хос чадамжийг олгосон бичигрэмтэйг бас давхар олгож өгдөг. За хөтөлбөрийн аюулгүй байдлын эрүүл ахуй ажлын үед бол мөн офс менежер архив албаг хөтлөлт нарийн бичгийн давхар хос чадамжийг эзэмшүүлээд хос бичигрэмттэй ингээд гурван мэрэгчлээ хослуулаад өсгөж байгаа. Тэгэхээр хөтөлбөрийн зах зээл дээр яг энэ чиглэл салбарлогоо биш, яг энэ салбар хүрээлэлтэй ойрхон бүх чиглэл рүү оюутнууд маань хөрж ажиллах боломжтой болчихж байгаа юм. Суралцах хугацаанд курсын ажил бичдэг шүү дээ, тийм ээ? Курсын ажлын талаар бас мэдээлэл. За, суралцах хугацаанд оюутнууд маань одоо багаар болон дангаараа курс ажил өчн тэ. Нөгөөдөөгөр бол түрүү ярьсан инкубатор сургалтын дээр бол ажилтан төвдөө хүмүүс одоо суралцагч сурдаг учраас орж ирээл бүх баримтаа хавсарчуулаад одоо хүний нөөц ангийн үед бол шууд ингээл нийгмийн даатгалын нэвтрүүлэг тэ. За, тэг ингээл ерөөсө хүнтэй холбоотой тэр хүн юу гэдэм бүх бич баримт материалуудыг бүрдүүлсэн ингээл сайхан бэлтдсэн байдаг. А тэн дээр орж ирээл шууд ажил авчдаг. За, тэр материалууд нь ингээд одоо жилийн хугацаанд ингээд материалжаад ингээд өөрийнх нь хийсэн бүтээлэлээ гараад ирж байгаа. Хоёрдугаар талаараа бид нар төгсгөөсөө өмнө оюутнуудаараа курс ажил бичүүлдэг. Дадлаг таргаад курс ажил бичүүлдэг. За, энэ болохоор яа гэхээр тухайн энэ 10 сарын хугацаанд те та яг юу үзэл судалсан юм бэ гэж тэр бүх үзэл судалсан ур чадваруудыг энэ дээр одоо эзэмшүүлээд өөрөөр хэлбэл тэр үзэл сурсан онлайн бүх зүйлсүүдийг нь практикаар ингээд хийлгээд явна гэсэн. Оюутан өөрөө 100% ингээд практикаар юм хийгээд эхлэхээрээ за би одоо юун дээрээ яах вэ гэхүүгээд багшаас ингээд шууд ментор аваад асуудаг. Түүнээс багшаас ингээд онлайн сонсоол яваад ангууд ямаа нөгөө хийж ингээд дадаж хэрэгжүүлж одоо нөгөө өөрөө практикаар ажиллахгүй байгаа учраас сонсон юм амагдгүй хэсэг хугацааны дараа мартах ч юм уу тий. Тийм болохоор оюутан өөрөө практик оюутан ажилбар нь 70% тий. Багшийн ментор өгөх ажилбар нь 30% таа ч юм уу тий. Ингээд явахаар яг нөгөө оюутан багш хооронд уялдаа харилцаа нь илүү болоод оюутнууд яг жинхэнэ практик ингээд эзэмшээд гардаг. Санхүүч нэгтлэн бодогч мөн тийм ээ хаб инженер тийм ээ төлбөрийн хувьд
За тий ерөнхийдөө санхүүж нэгтлэн бодох бүртгэл төрийн захирал хүний нөөцийн удирдлага хөдөлмөрийн айлгой байдлыг эрүүл ахуй 3 мэрэгжлийн хувьд бол 3 лацралтын төлбөр маань сая 800 гэж байгаа. За тэгээ төрөн хэлсэнтэй 12 сарын 10-аас өмнө бүртгүүлсэн хүмүүс байна бүгд сургалтын төлбөрийн хөнгөлөлт оромжлуулалт хамрагдах боломжтой. За тэгээ дараа нь цар тахалтай холбоотойгоор бол төлбөрийн уян хатан нөхцөл буюу энэ 5 удаагийн эрэлтэн дээрээ сургалтынхаа төлбөрийг ингээ 5%-аа төлөх ийм нөхцөл бололцоо оюутнуудтай олгож байгаа. Тэгэхээр одоо оюутнуудад маань нөгөө талаар эдийн засгийн ачаалал өсөхгүй эхчнээ учраас өөрийнхөө цаг заваараа ингээд өөртөө 5 хоногийн одоо чөлөө заваргаад те ингээд хөгжөөд өөрийн гэсэн мэдлэгтэй, боловсралтай, дадалтай, хандлагатай одоо юм болох юм боломж байгаа. Өнөөдрийн нөхцөл байдлын хувьд ингээд ажиглаж яхад бас яг энэ 3 мэрэгжил маань бас л ажиллаад явж байна тийм ээ нөгөө 13 мэрэгжил дундаараа л ингээд явж байна. Тэгэхээр ажлын байр гэдэг бас их хүнд асуудал болчиход байгаа шүү дээ тийм ээ. Одоо худалдаа олд модцсон ч гэх юм уу тийм. Тэгэхэд бол энэ 3 мэрэгжил маань их яг л ингээд ажлын байр нэрлэлттэй байгаа. Тэгэхээр ажил зуучлах ийм асуудал байдаг шүү дээ тийм ээ. Зуучлалын талаар. За зуучлалын хувьд бол Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актам 2010 оноос эхлээд үүсгэн байгуулагдахдаа хажуудаа хөдөлмөр зуучлалын албай хөдөлмөрийн бирж тэгэр үүсгэн байгуулагдсан. За хөдөлмөрийн бирж маань бол яадын гэхээр одоо 3 мэрэгжлийг хариуцсан одоо манай хөдөлмөр зуучлалын албаны мэрэгчлэлтэнүүд байгаа. За эдгээр мэрэгчлэлтэнүүд маань одоо оюутнуудыг маань дадлагт гаргах болон хөдөлмөр зуучлалын процессыг хариуцдаг гэсэн үг энэ алт маань. Оюутнуудыгаа дадлагт гаргаад хамтарч ажиллаж байгаа 500-аар аж ахуй нэгж байгууллагууд руугаа 100% үн төлбөргүйгээр ажлын байранд одоо зуучлан гаргадаг. За нийт одоо 10 жилийн хугацаанд бол манайх нэг 20,000 гаруй төгсөгчдийг төгсгөөд тэдгээрийн 70-80% нь бол хөдөлмөр зуучлалын албаараа дамжуулаад ажлын байранд ингээд амжилттайгаар зуучлан гаргасан юм байгууллага байгаа. За гурлагийн бас ярилцах цаг энэ хүрээд өндөрлж байна. Миний асуугаагүй тийм ээ үзэгчдэд хэлэх бас асуулт бас зөвлөмж юу вэ? За тэгэхээр өрхөтэй бол та бүхэн маань хамгийн гол нь энд доорх 3 мэрэгчлээ тийм ээ сонголтоо хийж чадахгүй байгаа. За энэ бол цар тахалтай байгаас учраас хүмүүс байна гэртээ тийм ээ сайхан амраад байж байгаа. Тэгэхээр энэ цаг хугацааг та бүхэн маань өөртөө зориулаад ашиглаараа гэж хэлмээр. Тэгэхээр та бүхэн маань доорх гаж ус руу холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөгөө аваа тийм ээ. Манай актамын чатаар бас холбогдоод фэйсбүүкээр холбогдоод ингээд мэдээлэл зөвлөгөөг маш одоо нээлттэйгээр авах боломжтой байгаа гэдэг нь болгоё. За тэгээ бид нар бол 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулах та бид маргааш энэ таныг бүтээнэ гэсэн оройндар бол одоо үйл ажиллагаагаа явуулж ирсэн. За тэгээд 12 сарын 21-ээс эхлээд за хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуй ажилтан төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага санхүүж нэгтлэн бодох бүртгэл гэсэн үндсэн 3 мэрэгжлийн анги маань бол одоо орно. А тэгэхээр та гэд маань хамгийн гол нь 12 сарын 10-наас өмнө бүртгүүлээд сургалтын төлбөрийн хөнгөлөлт оромжлуулалтад хамрагдах боломжтой. За тэгээд бид маргааш энэ таныг бүтээхэд бэлэн байгаа учраас та ямар нэгэн одоо үйлдэл гаргаад магадгүй академийн фэйсбүүк хуудас руу чатчээд асуух ч юм уу те а манай брэнд менежерүүдийн дор гарч байгаа утаснууд руу залгаад одоо мэдээлэл зөвлөгөө авах ч юм уу ямар нэгэн үйлдэл гаргаад өөртөө шинжилэлтийг хийгээд өөрийнхөө одоо маргааш шиг бүтээгээрээ за бид бол маргааш энэ таныг бүтээхэд бэлэн байна. За баярлалаа. Үзэгчдээ тодруулах болонд маань Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн брэнд менежер Мөнхчингоо Элсэл Тариуц ажилтан Нансалма нар өргөдөө оролцлоо дараагийн дугаар бүртэл төр баяртай.